За, манайхан өнөөдөр хэдэн хий? Их ганц юм сайжруулах юм байна. Энэ. Энийг яаж бодох вэ? Энэ зэ энэ тэгийг алгуулах хамгийн амархан арга. За, ингээд 7 3 2 7 4-ийн задралын 21 тэг. Тэгээд энэ тэг байгаа зү энэ гарсан тэгийг энэ дээр тавина. Тэгээд харин гарч ирнэ. Хамгийн амархан арга. За, саяныхан яг миний зааж өгсөн аргаар энэ тэгээ хасаад алгуулаад 2 2-ын 4 4 тавиад тэгээд саяныхаа энэ энийгээ энэ тэгээ тавьж өгнө. Тэгээд хариу гарч ирнэ. За, би гэс бодод. За. За, одоо энэ хоёр хоёртайгаа хоёр антайг хоёр антайг үржүүлэхэд саяных шиг яг болно. Энэ тэгээ хасаад энэ ингээ тэгээ хасаж шүү дээ. Тэгээд 1 2 байгаад энэ тэгээд 1 2 2-оо тавиад саяны 2 тэгээ 2 удаа гаргаж ирээд тэгээд 200. Эсвэл хамгийн амархан арга нь зөө хамгийн амархаар нь энэ нэгийг алга болгоод нэгээ байхгүй болгочихно. Тэгээ хоёр дээрээ тэгээ нэмээд гаргаад ирж болно. Эсвэл их тоо байх юм бол тэгээ хойд байгаа тоогоо алга болгоно. За. За, ингээд энэ бичлэгийг дуусгалаа..